Монгол улсын соёлын тэргүүн ээжтэн явуулын цэнхэр дэлхийн дорж жанцсан. Монгол улсын соёлын тэргүүн ээжтэн шинэ брэндийн жижигч сүрэлт. Холидоли буюу баяр цэнгэл. Хайраар чумаган чимэл үйл яхав дэ сүрэн сам нарын хамтарсан шоу тоглолт. 2015 оны 5 дугаар сарын 20 цаг дор Хөвсгөл аймгийн бүхий өрөөнд ганцхан удаа тоглоно. Тоглолтын талаар дэлгэрэн бүмдэлэг 99 1 59 58 98 86 86 68 утсаар давлаарай.